санаах. Эзний өдрийн энэ дэвсгэрээ бүгд хамтдаа залбираад үе хамтдаа олцгож байна. Бидний хайрлж байгаа, бидний асарж энэ үеийг хүртэл ингэж дагуулж байгаа эзний нэрээр залбирч байна. Бүгд өнөхөр эзэн суугаа эзний хайрыг ингэж болж чадахгүй тийм цаг хугацаа байгаа ч гэсэн үгээр дамжуулан ариудын зүрхсэтгэлийг эзэнлөө хүндлэн яцгааж та өөрийн үгийн усаар бүх хэрэг буртаг энэ дэлхийлэг ингээ бозорлогдсон бүх оршихуун үе таыг энэ цагт угааж ариусгаж Тэнгэрийн тэр сүнслэг тэр таны суудлаас урсж байгаа эрхэм усаар чуулганыг л ундаалж угааж нөхөн сэргэж өгнө гэж Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен. За энэ үед бүгдээр 12 дугаар бүлэг хүртэл одоо орж ирж байна. 12 дугаар бүлэг хүртэл одоо үзэхэд 12 дугаар бүлэг маань одоо хүнд одоо илүү сонирхолтой шиг бас орж ирж байна гэхлээр 11 дугаар бүлгийн сүүлс бидний үзсэн гэхлээр 7 дахь бүрээний тухай үзсэн. 7 дахь бүрээ энэ Бурхны зорилго бол одоо 7 дахь бүрээний одоо төгсгөл гэж хэлсэн. Бурхны бүх одоо зорилгын төгсгөл 7 дахь бүрэг багтж байна гэж. Тэгвэл эзэн хүлээж авдаг тэр чуулган гэсэн 7 дахь бүрээний эцсийн одоо эзний зорилго одоо биелэгдэхийг хүлээж байгаа сэтгэлээр хамтдаа одоо энэ замыг тодорхойлох гэж байна. Өнөөдөр 12 дугаар бүлгийг хамтдаа хамтдаа уншаад байгаа. Тэнгэрт нэг үлэмжийн тэмдэг үзэгдсэн. За би бүгдийн одоо нарийн тайлбарлалыг цаах болж байна. Нарыг өмссөн хөлдөөрөө сар. Тэрүүн дээр 12 одны титэнтэй нэг нэмэгтэй байсан гэж. Энд нэгэн одоо тэмдэг гэж байна. Үлэмжийн тэмдэг гэж байна. Грек одоо хэлний одоо орчуулган дээр энэ тэмдэг гэдэг үг бэлэгдэл гэсэн. Тэгвэл 12 дугаар бүлгийг бид үзэх үед юугаар харах гэдэг вэ? Бэлэгдлээ шуултахаар харахгүй гэсэн юм. Тэгвэл энд нэг эмэгтэй болж. Энэ эмэгтэй одоо тэр байдал нь эсвэл үг юм. Нарыг одоо өмссөн. Мөн юу гэж хэлж байгаа хөлдөөрөө сарыг одоо ингэж тавьсан. Тэрүүн дээр 12 одны титэнтэй. Бүгд учир байгаа. 12 гэдэг нь Израилийг зааж. Нар сар гэж одоо зааж байна. За энийг одоо эрдэнэ тайлбарлахдаа янз бүр тайлбарладаг гэнэ. Энэ эмэгтэй хэн бэ? Мария. Одоо янз бүр тайлбарлах гэж хэлж байна. Нэг талаар тайлбарлах юм бол энэ бол чуулганыг зааж авах гэдэг үү? Бас нөгөө талаар нь Иерусалимыг надад зааж хэлдэг. Илчлэлт одоо бичиж үнэ ингэж одоо суулгаас гарсан. Хуучин гэрээнд одоо Есүс бас зүйлсэн дээ. Есүс юу гэж зүйлсэн гэхээр 12 од төдийг нар сар өөрхөн тэр одонд одоо мөрөж байгаа тэр зүүдийг зүйлсэн юм гэж байна. Тэгвэл одоо яагаад энэ эмэгтэйг Иерусалим нар гэж одоо хэлэгдэж байгаа вэ гэхээр чуулганы анхны үүсэл хаанаас үүссэн бэ гэхээр чуулган анх хаан гарсан бэ гэхээр Иерусалимд одоо анх одоо үүссэн. Иерусалимд одоо юу гэж байна? 120 оны залбирал одоо мөргөлийн үед Пентекост ариусгаас болж чуулган бий болсон. Мөн Иерусалимд ажил гарснаа гэж байна. Харин үндэстэн л болсон сайн дээ. Тэгвэл гэж Бурхны ард түмэн гэж үүссэн. Өөрөөр нэг эмэгтэй төрсөн тэр зүйл чуулган Бурхны ард түмэн гарах одоо тэр эмэгтэй нэгдэж байгаа. Нөгөө талаас юу гэдэг вэ? Чуулганаас нэгдэж байна. Чуулган. Эсвэл номыг одоо энэ гайхамшигын үед юу гэж хэлж байгаа нөхөр энэ 3 дугаар дан байна. Гайхамшигын одоо эхлэх цэг нь хаанаас эхэлж байгаагаас юм. Иерусалимаас эхэлж байна. Иерусалимаас.
Мөн юу эсэх хин Иерусалимээс гэж боддог юм. Гайхамшигын үнс ч гэсэн Иерусалим тал. Тэгвэл юу гэж хэлж чинь тэр эмэгтэй хэвлэлдээ өөртөө байсан бөгөөд төрхөр өдөж шаналж хашгирч ирсэн гэж. Тэгвэл тэр эмэгтэй гэж хэлж байгаа юм нэг хүү тээж байгаа юм байна. Чуулган одоо бүхэл үед юу хийсэн бэ гэхээр нэг тээлтий гэж авсан ч үзэж байна. Тээлтий. Тээлтийг одоо авч байгаа. Тэгвэл бурхан чуулганыг одоо гаргасан зорилго нь хэлж байгаа. Одоо энэ өөрийн буюу энэ тээсэг хүү гаргах нь. Хамгийн эцсийн ном болох ишлэл ном дээр энэ одоо бурханы зорилгыг нь харуулж байгаа. Тэр хүү хэнийг хэлж байгаа гэхээр ишлэл номын 1, 2, 3 дугаар үгд гарч байгаа. Ялагчдыг. Яг одоо бурханы эцсийн зорилго ялагчдыг гаргах. Яг тэгэхээр чуулган ичнээ одоо эзний зорилгын төлөө гарч ирсэн ч гэсэн унаж буудсан байдалтай. Олон чуулганыг даах юм бүгд одоо бурханы зэмлэлд ор байсан гэж. Бурхан тэдний дундаас одоо ялагчдыг дуудаж байгаа. Тэгвэл энэ эмэгтэй анх одоо Иерусалим одоо болж гарч ирснээс хойш чуулган тээлтийн одоо тэр үеийг амьдсан гэсэн. Тээлт. Тэгвэл хамгийн эцсийн үе юу? Их гайхамшиг үед нэр хурцдаж байгаа юм гэж хэлээ. Өвдөж шаналж шалсан. Төрхийн одоо өмнөх үе гэдэг. Одоо тээлтийг гэж яг үед нэлээд жоохон ядруу байна. Гэхдээ яг одоо ингэж төрж одоо хүүхдэд төрүүлэхэд болохоор маш их өвдөлт хамгийн одоо хэцүү үед хэлж байгаа гэсэн. Одоо Христийн түүхийг ч гэсэн хараад үзэх юм бол одоо чуулган тийм одоо амар тайван байсан. Одоо эсвэл жирэмсэн одоо хүүхэд тэгээд явж байгаа үеийг харах юм бол одоо тийм хүчтэй сайхан байхгүй шүү дээ тийм. Тэр юм ядрал юм бас зовлон байдаг тээж байгаа юм гэсэн. Христийн түүхийг харах юм бол яг юм төр хэмжтэй тийм хэцүү үеийг цаг хугацаанд өнгөрөөсөн. Хамаагүй байсан юм. Гэхдээ тэр юу гэж хэлж байгаа яг эцсийн цаг хугацаа болж ирэх үед юу гэж хэлж байгаа. Төрөх өвдөл шаналлаа таасан. Энэ сатан зүйл гэж хэлж байгаа. Христийн үед хэзээ шиг амгалан байсан. Байсан хугацаа байхгүй. За, цааш нь зөвхөн зэрэг Тэнгэрт өөр нэг юм гэж тэмдэг үзэгдсэн. Харагтун 7 толгойтой 11-тэй агуу том улаан луу толгоонууд дээр 7 титэн байх. Бид энэ 12 дугаар бүлгээс 2 зүйлийг харах хэрэгтэй. Нэг нь юу гэж хэлж байна? Эмэгтэй гарч, нөгөөх нь юу гэж хэлж байна? Улаан луу гарч. Өнөөдөр одоо хүндрэлтэн бүх хүндрэлтнүүд нь юу харагддаг? Энэ ертөнцид. Хоёрхан харагдаж байгаа. Тийм биш. Ертөнцид маш олон харагдаж байгаа юм хэлж байсан. Мөнгө юм уу? Машин юм уу? Гэр бүл юм уу? Өөрчлөл юм уу? Тийм л харагдаж байсан. Бурхны нүдээр одоо бурханд харагдаж байгаа бол яг юм хоёр зүйл харагдаж. Нэг нь бурхны ардам буюу нөгөө хэсэг нь сатан болон чөтгөрийн улсыг харж байна. Бурхны нүдээр харж байна. Тэгвэл бидний нүд ч гэсэн бурхан яаж харж байгааг харахгүй бол энэ дэлхийн одоо олон зүйлсийг харах юм бол бурхны зорилго юунд байгаа гэдгийг мэдэхгүй байна шүү дээ. Тэгвэл энд одоо гарч байгаа юм. Өөр нэг тэмдэг. Эхлээд нэг эмэгтэй гарсан нөгөө талаар 2 дугаар нарсан зүйл. Өөр нэг тэмдэг бэлэгдэлсэн. Тэр нэг үйл чинь 7 толгой. Энэ сатан дандаа муу юм одоо хийдэг. Зүгээр юм одоо зориггүй хийж байгаа. Оршихуй биш гэсэн үг. Тэрээр бүр одоо 7 толгойтой. 7 толгой гэдэг нь маш зайлшиг гэсэн. Энэ толгойгоор энэ зүйлийг бодож нөгөө толгойгоор нөгөө зүйлийг бодож байна. Буруу болохгүй нөгөө толгойгоор болж үсгийг гэж одоо хэлж байна. Төвний одоо зорж байгаа байдал бүгд залхаа гэж. Йохан номдэр өгч хэлж байгаа. Тэр бүх худалчуудын эцэг гэж хэлж байна. Бас юу гэж хэлж чинь төвний өнгөний юу гэж хэлж чинь улаан хот. Улаан гэдэг нь юу гэж хэлж байгаа вэ? Цусыг одоо хэлж байгаа гэдэг. Тэр маш харгас байна. Хэрцгий. Сатаны одоо
яагаад одоо тэгтлээ тийм үү орших болсныг одоо мэдэх арга байхгүй. Ямар ч байсан тийм одоо сэрэг арга байхгүй мөн орших болсон. Муу юу гэж хэлж байна? Долоон толгойтой дээр нь бас гэж хэлж байна. Долоон титэн байна. Долоон титэн нь худ хуурангоор олж авсан. Одоо алдар нэр гэсэн. Титэн юу гэдэг бэлэгдэж байгаа вэ? Хаан буюу алдар нэрийг бэлэгддэг тийм. Та энэ дэлхийн одоо хүмүүс ирсэн харах юм бол алдар нэртэй болохын тулд одоо цэвэрхнэр үнэнээр алдар нэртэй болох боломж байна. Энэ сонгуулийн талаар ч гэсэн одоо хүмүүсүүд их ярьж байна. Сонгуул одоо яаж нэр дэвшгүүлээ шударгаар дэвших боломжгүй байна. Энд маш одоо зайлж ийм одоо маш төлбөрийн ухаан хэрэгжилж байгаа. Сонгуульд одоо ялах магадлал байгаа. Тийм учраас хамгийн бузар муу байдлаар ингэж хүмүүс бол толгойг болж ашиглаж. Тэгвэл одоо юу гэж хэлсэн? Та нарын эцэг чөтгөрч нь уус худалж байсан. Худалж. Та нар эцэг диаволоос гаралтай ажиллаж байгаа. Өндөрлөгтөн чөтгөрийн нөлөөг авсан гэж чөтгөртөж байгаа юм. Тэгвэл чөтгөрөөр нэг толгойтой зүйл биш. Олон толгой гэдэг нь маш ухаалаг гэсэн. Хөндөрлөгтнийг мэдлэхийн тул дээр маш зайлж анхнаасаа маш одоо хүн үнээр баргийн хүн гэж одоо ялгаж ойлгох хүний ухаан гэж одоо хүрхээр гэдэг юм аргаар хөндөрлөгтийг хэлж байгаа юм. Ямар ч үстэй дүр төрх гэсэн ямар харагдаж байна хэлж байна. Долоон толгойтой мөн улаан гэж хэлж хайцдаг. Ашааш нүцэд дүр шүү. Түүний сүүл нь Тэнгэрийн оддын орны нэгийг шавхуурсан. Үн тэнцэнээр дэлхий дээр унгаарсан. Энд одоо орж ирж байгаа энэ сүүл бас орж ирж байгаа. Луу. Тэнгэрийн оддын орны нэг гэдэг нь одоо Тэнгэрт галзсан оддыг хэлж байгаа юм шиг. Тэнгэр оддыг хэлж байгаа юм шиг. Энэ од юу гэдэг вэ? Бурхны одоо сахиуснууд гэж. Анх сатан улдан ухаад юм хэлж байгаа. Сахиуснуудын 3-1-ийг авч өөртөө дагуулсан. Энэ хорон муу одоо ингэж одоо чуулганаас гарч явж байгаа. Энэ тэрсэж байгаа тийм одоо тэгчдийн үйлч гэсэн тийм өөртөө одоо хамрагддаг хүмүүсийг чуулганаас гарч явахдаа авч явдаг. Дагуулж байгаа. Өөртөө бүлэглэлээ болж сатанаас ганцаараа шавдуртай биш. Бас одоо тэр энгийн одоо бурхны үйлчлээс захиуснуудын 3-1 ус өөртөө татсан. Тэд нар одоо муусан. Монсон гэдэг. Тэгээ үгүй чинь дэлхий дээр унгаагдсан хамтдаа. Хоо эмэгтэй төрмөгч хүүхдийг залхихын тулд төрөх буй эмэгтэй хүнд зогсож байсан. Үгүй сатаны зорилго нь болохоор сатан бол чуулган одоо сайн гэдэг үг юм. Чуулганы байр барих юм уу? Чуулганы янзын ажил бол сатан бол тийм их саад бол. Бид саад хийж байгаа байгаа гэсэн. Тэгтлээ эсэргүүцдэг. Гэтэ сатаны хамгийн имиж хамгийн их одоо поинтлж одоо хамгийн их анхаарч байгаа тэр газар нэг үлээ. Эмэгтэйгээс төрөх одоо ялагч гарахаас хамгийн айж байгаа юм. Сатан бол энийг одоо хүлээж одоо зогсож байгаа гэсэн дараад нь зураг байгаа. Энэ балуул одоо нэг төрөж эмэгтэй хүлээж байгаа юм. Би автоматик чуулганы яг эцсийн зорилгыг харах юм бол ямар зорилго гэж байна. Ялагчл гарах гэсэн. Бурхан чуулганыг одоо бас бүрэн одоо ингэ ялж чадна гэж одоо итгэх байсан гэсэн. Яг тэгэхээр ишлэлтийн одоо 1 2 3 дугаар дээр орж байгаа 7 чуулганы үнэлтийг харах юм. Нэг одоо дахин одоо тэр нөхөс хэрэгэлдэг. Тэр дотор одоо цөөн тооны Бурханы үгийг одоо дуулууртаа дагж байгаа. Энэ ялагчтай байгаамаа. Тэгээд ариун төвлөлгийг харах юм бол хоёр төрөл юм. Нэг нь юу гэж хэлж байна? Төрөө тэнгэр дөрөвдөх одоо тэр хүмүүс байгаа. Нөгөөдөл нь юу гэж хэлж байна? Үйлдэл энэ газарт гайхамшигт оролцох тэр хүмүүс. Энэ хоёр төрөл юм байна.
Тэгвэл та ямар хүн болох гэж байна? Энэ эмэгтэйгээс одоо гарах тэрийг төрөлтөр эрэгтэй хүүхэн буюу ялагч болохыг хүсэж байна. Эннээс өөр зорилго байгаа гэх юм бол та амаргүй. Тэр байдлыг амсах болно гэсэн үг. Өөр зорилго байна. За тавдугаар жилээр хамгаалсан. Тэр эмэгтэй юу гэж хэлж байгаа? Бүх үндэстнүүдийг төмөр таягаар захирах хэрэгтэй хүүхэд төрөөс. За тэр эмэгтэй төрж байна. Төрөлтөө юу гэж хэлж байна? Бүх үндэстнүүдийг төмөр таягаар захирах хэрэгтэй хүүхдийг төрөөс. Ишлэлт хурдууд орж байгаа. Би бас тэд нар одоо төмөр шийдмээр тэр үндэстнүүдийг юу гэж хэлж байна? Захирах бол. Ялагчлал би нэг сойрхох бол. Би одоо энэ дэлхийн одоо засаглал хэзээ зөв болно гэж итгэдэг. Мэдээж одоо эзэн нэг хэлсэн л залбирдаг. Одоо тэр их мэдл байгаа хүмүүсийн залбир. Одоо амар тайвнаар гэж одоо өөртөө өдөртөлөх нь залбираа гэж хэлсэн. Гэхдээ бурхан хүсэж байгаа тэр зөв нь тэр засаглал хийж би болох гэсэн юм. Гэхдээ бурхан энэ газар дээр одоо дахин ирэх үедээ 1000 жил юм биш. Энэ дэлхийг тэр захирах тэр одоо засаглах хугацаа байна. Би тэгж боддог. Яагаад тэр хугацааг бурхан гэж одоо тогтоосон бэ гэхээр энэ дэлхийн одоо хүн төрөлхтний хараасаа гэж байна. Бүхөө хүсэл авах. Жинхэнэ засаглал, жинхэнэ хаанчлал яаж одоо бий болсон болдог юм. Жинхэнэ засаглал яаж одоо ингэж одоо засаглал гэдэг юм. Энийг одоо харахад болохоор бурхан 1000 жилийн үед одоо харуулах. Тэгвэл юу гэж хэлж байгаа бүх үндэстнүүдийг юу гэж хэлж байгаа. Тэр бас зүгээр захахгүй байна. Төмөр шийдвэр захирч. Ийм шийдгэлч байна. Тэр зөвдөр усан гэж одоо сургууль заа гэсэн. Тэгвэл бурхан энэ одоо итгэмжид байсан болгож юм шагнал өгч гэж. Чи маш бага хэрэгж гисэн итгэмжтэй байсан учраас гэж хэлж байна. Ирээдүйд би чамд өгч хэлж. Их хэрэгийг даа. Чи 10 хотыг захирах. Тэгвэл та ялагч болох юм бол бурхан танд нэг том хэрэгийг даалгаж байгаа юм. Ирээдүйд тэр хаанчлалт. Бурхан тэр зүүн орж байгаа тэр хаанчлалт бурханы жинхэнэ засаглал ямар байх юм. Танд гэж одоо даатгах тэмдэг байна. Өнөөдөр бид нар бүгд захирагдж байгаа тийм байдалтай байна. Тийм одоо хүчтэй биш. Бид нар одоо чуулганы одоо зөвшөөрөл авах ч гэсэн амаргүй байгаа тийм. Энэ дэлхий дээр одоо ихэнхдээ хартсан байдалтай байна. Гэхдээ зөвөн орших тэр тэнгэр эзний тэр засаглал, бурхны тэр хаанчлал ирэх үед одоо эсрэг бид нар тэр захирах тийм одоо эрхийг авах гэдэг байгаа маа гэх томсгоос үсэж байна. Тэгвэл тийм одоо хүүхд төрүүлсэн хөө юу гэж хэлж байна. Хөө бурханд синтио дагж хэлсэн. Ялагчтай юу гэж хэлж байна. Төрсөн дөрөвдөө бурхны синтеро гэж одоо өргөдөж. 6 үгсээр өгч. Өнөө хэмэгтэй бурхны бэлдсэн газар бүхий цөлрөө зүгтв. Тэнд түүнийг 1260 оны турш юу гэж хижээ. За төрөх үед нь сатан төлөөж байна. Гэхдээ юу гэж чинь төрөх үед амжилттай гарч байгаа. Тэр төрсөн хуу юу гэж чинь дээшээ одоо тэр бурхны синтер өргөж байгаа. Тэгвэл нөгөө хэмэгтэй гэж хэлж. Бурхны бэлдсэн тэр цөлрөө өгдөж байгаа. Энийг бол эрдэнэт тайлбарлахад юу тайлбарладаг гэхээр энэ Америкийг энэ цөл гэдэг нь Америкийг бэлдэж байгаа гэж байна. Зарим нь юу гэж хэлж байна? Арабыг одоо бэлдэж байгаа гэж байна. Ямар ч одоохон тэр бол тодорхой биш. Ямар ч 1260 оны турш юу гэж хэлж байна? Бурхан тэгж хамгаалж байж чадах тийм газар бол бэлтгэсэн гэсэн. Тухайн тэмдэг бий болж байна. Тэгвэл бүх Библийг одоо бас яг нарийн одоо ингэж одоо төөрж үзэх юм бол одоо хуучин гэрээнээс шинэ гэрээ ус тарах юм бол одоо тэр ч гэсэн агуулгын нэг одоо нарийн харах юм бурхан ялагчийг үе үед одоо дууцсан төв Адам одоо уналтанд орж хүндрэлтний одоо их үнс одоо уналтыг одоо марх одоо хамгийн анхны ялагч юм байсан Енох гэж Енох. Абел гарч байгаа. Абелийн дараа Енох гарч байгаа. Эзэнтэй хамт 400 жилийн турш явсан гэж хэлж байна. Тэр үеийн хүмүүстэй адил биш гэсэн үг. Давчхай хамт явж тэгээд дараа Ноо гэж байгаа. Бузар муу байсан гэж хэлж байна. Тэгээд бол садар сам хүчрхийл одоо маш одоо тийм дэлхийд яригс тархсан тийм бузар муу гэдэг
ноо зүвд байсан. Тэгээ бурхны тэр шийдвэрлийг хамт одоо явж байсан юм одоо үүсд оролцсон. Үүний дараа аврахаан гарч байгаа. Өөрийн одоо гэрийг өргөсөн. Тэр хөргөлтөд байсан газар гарч одоо явсан. Израилийн одоо үндэс болсон. Үүний дараа Мосе орч байгаа. Египтийн тэр бүх баялагийг гэж одоо бурхны ард түмтэй одоо зовлон хөдөлгөх илүү дээр гэж сансан гэж хэлж байна. Бурхны ард түмний тэр Египтээс гарах тэр үйл болцсон. Одоо Йошуа, Калеб орч байгаа. Тэр тууштай одоо дагсан юм шиг байсан. Өнөөдөр Илея, Иремия, Даниэл, Эзекиэл гарч байна. Тэдний одоо амьдрал амьдрал гарах нь ямар байсан гэхээр бурхан өөрийн дуудсан тэр итгэмжтэй. Бид нэр хамгийн сүүлд нь Америк одоо хүртэл итгэмжтэй дагсан юм байна. Бурхан хуучин гэрээс хол шинэ гэрээ хүртэл асартгүй ялагчдыг дуудаж байна. Тухайн Израиль одоо асрах муудаж эргэсэн байдалтай байж тэдний сэтгэл одоо хаврахгүй. Хууштай дагсан байна. Шинэ гэрээ хүртэл харах юм бол одоо бурханы тэр дуу хоолой 400 жилийн турш одоо Израильд яриаг гэх юм. Одоо итгэмжтэй байсан хүмүүс байсан. Елизабет байсан, Захария, Йошуа, Мар, Ана, Симеон. Эзний одоо тэр төрөлтийг одоо хүлээж ирсэн гэж хэлж байна. Тэр ишүүлэг өгөөд ингэж одоо сонсоо итгэмжтэй хүлээж ирсэн хүмүүс байсан. Үүний дараа ямар хүмүүс гарсан? Илчлэлээс гарсан Петр, Яаков, одоо Иохан, Паул, Тимотон анхны чуулганы илчлэлээр үжигсэн бид нар ямар байсан? Бүгд одоо Америктай тэр Америкаар амьдарч амьдсан Америк гэсэн өргөчд болсон. Мөн одоо анхны чуулганаас хойш одоо Мартин Лютер, Кальвин, Мадам Кёрн, Джон Весли ийм хүмүүс байсан бүгд одоо эзний өмнө одоо итгэмжтэй амьдсан зүйл. Үгүй чинь ийм хүмүүс байхгүй юу? Яг одоо ч гэсэн байна. Өнөөдөр ч гэсэн бурхан энэ муудаж ялзарсан учраас итгэмжтэйгээр одоо бурхныг ингэж багж байгаа. Ялахаар одоо ялагчаар одоо гэж одоо амьдарч байгаа тэр хүмүүсийн бурхан одоо бодож. Тэр тааж гисэн байж болно гэсэн. Тэнгэрч өгж хэлж чинь дайм бас. Михаил болон түүний тэнгэрч нар луутай тулцсан. Түүний өгж хэлж чинь энэ хүү одоо сайдэрсэн хүү өргөгчсөн дээр тэнгэрт дайм болж. Ямар дайм болж вэ? Сатан болон луу болон түүний тэнгэрч нартай гэж тулдж байгаа юм. Михаил гарч. Михаил болохоор ямар Михаилын нэрийг орчуулах нь хэн бурхантай адилхан гэдэг юм. Бурхантай. Сатанаас хойш болохоор бурхан Михаилыг сахууснуудын тэргүүнээс авсан. Өөрөөр дайчин гэсэн үг. Тулд тийм одоо сахууснуудын жанжин гэж хэлж байна. Энэ Михаил буюу сахууснууд хэнтэй хамтарч байгаа гэхэл ялагчд байна шүү дээ. Бурханы өмнөд өргөгчсөн дэр ялагч одоо итгэгч нартай хамт нэгдэж байна. Хаануудтай гэж байна. Сатаны одоо хуарм, сатаны одоо объектууд байлтай гэж. Яг ялагчд одоо ингэж одоо энэ дай намд болж байгаа. Тийм одоо төвшин байгаа гэхээр Библиэр ялагчдыг бол юу гэж хэлсэн гэхээр сүнслэг дайж тэдний дайнд одоо гарсан гэсэн үг. Сатаныг одоо яаж одоо яасан гэхээр сатаны бүх зайлшгүй түүний нууцуудыг илчлэн гаргагчдаа ялагчдын гэдэг үйлчлэлтэй. Сатан юу гэж байгаа гэдгийг хамгийн сайн мэддэг одоо тэр туршлагатай хүмүүс юм байх гэхээр ялагчдаа гэсэн. Өөр одоо энэ Михаил буюу сахууснуудаа нэгдэн одоо гэдэг. Хулгсан гэж үгжилж чинь тэд нар ч үгжилж байна бол хүч дутсан бөгөө тэдэнд тэнгэрт байх газрыг олдохгүй. Бурхан анхнаасаа сатан одоо тэнгэрт одоо авторгууд байх эрхийг бол өгсөн байдаг. Сатан одоо өчигдрийн явна Бурхны тэр синтем одоо синхэн үзэгддэг байна. Тэгээ юу гэдэг гэж хэлж байна? Нариу хүмүүсийг одоо буруутгах ажил гэдэг гэж. Нариу төвлөдөж гарсан гарч байгаа бидний ах トゥ нарыг
өдөр шөнөгүй юу гэж заалддаг. Муу нэгэн тэр нэг газар руу унгаадлаа гэсэн үг. Яаж гарсан гэхээр тэд нар гэрчлэлийн тухай гарах байгаа тийм. Мөн хөхөд хүртэл амиа хайрлаа гэж байсан. Тэр дийлсэн гэсэн үг. Өнөөдөр энэ хөтөл үзмэгт авчмаа үзэхгүй бол энэ бүгөө хүн хүчлээс ойлгохгүй. Авчмаа байсан гэсэн нүгийг дахиад ихтэлж хараасаа гэж ишлэлтэн тагтэлгээ. Нэг шүлмэд ийм утгатай юм уу? Хараасаа захтна гэж чинь. Үгүй ахтун хэлээ. Өнөө үед бурхан яаж харж байгааг нь харахгүй. Энэ дэлхийн өтөрчгтөс хамуурж байгаа гэдэг нь хэлж байсан юм санаж. Юу гэж хэлж байна? Нөгөө эзэн ирэхгүй удаж байгаа дөрвөлийг харах юм. Эзний ирэх амлалт нь хаана? Шоологч байцыг гарч ирэх гэж байгаа. Тэгээ ямар хүний удаа бурхан дуулж байгаа вэ? Самур суун дотор ч гэсэн сэрэг итгэмжтэйгээр эзний хүслийг гэж нягтлж ингэж дагж байгаа хүмүүсийг бурхан бол шагнана гэж. Хамгийн санаагүй мэдээгүй юм амар тайван байна гэж тэр цаг хулгайчиг бэрнэ гэж хэлж байгаа. Тэгвэл Матай номд орчод 5 цэцэн бол өгсөн бэлтгэсэн гэдэг хэлсэн цэцэн бэлтгэсэн. Тэгээд өгж хэлж байгаа тэр бурхан тэр найранд олж чадсан. Тэгвэл сая хэлсэн мэт энэ эмэгтэйс гарсан тэр цаг хугацаа. Эмэгтэйс гарсан тэр чуулганы тэр амьдралыг харах юм төрөх эмэгтэй. Тэрэлтэн зовлон гэлж байгаа тэр хугацаа. Энэ чуулган бол энэ хүн хэцүү хугацаанд тэр зарим хүмүүс нь бол энэ хүн хэцүү дааж чадахгүй ухарж байгаа гарч байгаа. Зарим хүмүүс нь энэ хүн хэцүү зовлонгоор амьдрал илүү туршлага гэж. Сүнслэг тэр байдлыг илүү үүдэг. Өсдөг хүмүүс. Тэр хүмүүс яадаг вэ гэхээр дайнд илүү мэрэгчдэг гэсэн үг. Юу яадаг гэсэн. Сатанта дайдах тэр эцсийн дайд илүү мэрэгсэн гэж. Тийм учраас тэр сүнслэг дайждаг. Сүнслэг дайны тухай мэдэхгүй хүмүүс тэр дайнд оролцох шин байгаа. За өнөөдөр энэ 8 дугаар ажлыг хүртэл үзлээ. Эхлээд цаашаа үргэлжлүүлээд илүү сонирхолтойгоор хүсэж байна. Эзэн та бүгдийг өргөж хүсэж байна.